За. Аялын цэгүндээ юу хийж авч явах гэж байгаа вэ? Бичлэг эхэлж байна. За, тэгээд гурван гэр бүлээс нэг нэг чамдаамаа төлөөлөөд одоо дэлгэж үзүүлэх гэж байна. Юу вэ? Юу зохой гадаа байна? Юу юм бэ? Тамэтийн аа. Тамэтийн аа. За, энэ миний чамдаа юм аа. Аа. Оот. Юу хогийн уут вэ? Баяж таяа хогны чинь Монголд аялахад хэрэг болдог болов уу? Гэхдээ наа чи яг хэрэг болно бид яг л нэг нэг танаар харж байгаа юм. Машинаар явна. Аха. Атрал юм штэ. Тэр аяг хог гар. Аа, бас. Сайн дээр хэрэг. Боо наа чараа ингэждэг байхгүй. Би наа чи хой хэлэх үү? Наа чи зөө. Яг бороо одоо үед цуп болдог байхгүй. Тийм үү? Тийм. Би нэг юм дээр ашиглаа. Далаа дээр явна штэ. Хоногор явна штэ. Бүлчгтээ ашиглаа. За энэ бэс шүү дгэл бэс яа. Хам жохор урчих юм уу? Хогны уу хаан сайн бүл юм шүү. Гэхдээ Европ байдгүй гинэ. Хогны уу. Яахгүй. Үчир байх уу. Үштэй уу. Яг нэг бүлч мөчтэй хүмүүс бол хэцүү шүү яваалаа. Үчир сарч нөгөө. Аа. Дав мэдээж гар аритлагч. Тэгээ гаргаа тавих уу? Би аа юм болоо. За гар. Гар аритлагч. Энэ хэдэн электр юм? Оч аа зөвшөөрөх юм гараад чаа. За мэдээж эмхтэй юм чинь сарын дэндиг ирж магадгүй гээд. Аа энэ. Юу? Аа миний зүйшг зогш. Амаа дээр шалтгаалтай байгаа. Аа бүл. Бүлэнд ойлгалтай очив. За энэ хоёр ном Европт очих нэ. Бэлгэнд өгөх нэ. Бэлгэнд өгөх нэ. За энэ бас хүнд шүү. Энэ мөглөөр нь хийхгүй зүгээр үү? Энэ яг тэгтэй. Ийм яах. За энэ бол ингээд юу байгаа? Энийг онгойлгож болох. Энэ миний лекц мандаш байгаа. Үзэн. Аа. За. Самыг сониуч юм биш үү? Харахгүй. За, мэдээж нэг төвхөл хэрэг болно гэж авчлаа. За. Нарны шил хэрэг болно. Чихвч. Чихвч байна тий. За, ингэ мэдээж аймс хэрэг болно. За, жаахан үнэртэй байна шүү. Йоо, хоёр ээ юу? Аймс дөрөвлөө хаа тэгэл угаа хадчих баг. Тийм ээ тий. За, хоёр ээлний өмд. Хоёр ээлний өмд. Аймс гаргасан чинь нүд аргаад. За, хоёр цамц. Биш подалк, хоёр подалк. Зүлгүн бас минимал ивдэм байна уу? За, хоёр палаж. За. Хоёр улаанаа гавцсан уу? Тэгээ палаж яг хүнхэн баг, тийм ч авчихсан. Зураг хоолын зинчад энтэй хэрэг болж штэ ингээд. За. Европын будамжаар нэг юм. Улаан палажтай хүн байх юм бол зүлгүн нөө. За. Энэ гой цэнх шүү. Тийш штэ энэ гой цэнх шүү. За. Малха, нарны малха хэрэг болно. За. Аа бас шавууд ч юм уу? Юу? Наа чи ч хамгийн хэрэгтэй шүү. За тэгээ дэвтэр бал хэр мэдээ ширэг болно. Тэмдэглэн тээ. Наад зүгт арай том уу. Тэгээ даа нэг барыг машин дотор бол энэ мөрч усан дараа хүч гэсэн. Аваа хүн. Чи тэн дэн. Маск. Аа яг үнэ. За тэгээ нөгөө төвшөө нэг нэ бас унтар мэд шаардлага. Дандаа машин дараа байх шүү тээ. Би бас төвшөө. Тэнэглэгч. За, тэнэглэгч. Би ястаа замбар гүм. Юу нөгөө очиад нөгөө энд чинь мөнгө сул яваад ажиллах болох юм. Төрөлт явцсан. Аа юу? Олон улсын карта авсан. За. Бас нөгөө нэг хэрэг үлдсэн байсан. Аа удаан дээр хадгалсан евро юм. Задгаа евро авсан. Аа. Аа сайд цаам баа юм. Гэтэ тана Европ 0-ын төлбөртэй манай Америк бол бас. За, ингээд болсоо. За. Дэлгээд ингэсэн чинь бас гоо аа тээ. Яг их мөртлөө гайгүй шүү. Энд чи 10 тоног бол гайгүй. Төлгөн Төлгөн нь бол дэлгүүр хийснэ гэж тооцоолаа тий бид бид хувцаа. Чинийх энэ л угаа байдгүй. Минийх ялгаагүй. Ялгаагүй. Би бол юу хогны уут аваагүй шүү. Наад бол хогны уут шал тэнэг сарагдчих юм. Аа би бол шүдний ч гэсэн юу аа. Шүдний утас авч байгаа шнэ нэрээ. Өөрөөр хэлбэл одоо хэлээ. Наач ч тайм хүнд шттэ гэдэг тэгэхгүй. Ингээд яг хэрэг болсон шттэ санагдахаар. Наач ч дундаа эргэлч юу? Тий. Чи хугагч авсан шүү. Хүч ч явлаа. Үс нэрэ бүгдээрээ хамт явж байгаа юм би чи. Хомсны хураа мөн. Ямуудаа шээлэн шээлэн нэг нэгийг авчулаа гэсэн. Баш би нэг юм асуу. Хомсны багт яадаг вэ? Болт юм байна. Оо, бас юу яаж байгаа нэрэ? Эм юм нөгөө хашлын юм, толгойн юм, нүдний дусаагуур. Энэ юм бол толгойн юм болохоо. Тэгээд халууны шил дандаа ковид мовид бацчихвэ гэ. Ибо профессор. Окей, манай профессор. За, тийм баг. За. Тэр харин бүгдээрээ явж байгаа юм чинь тус тусдаа тийм энзим авч яснаас нэг нь эмээ авчих. Тийм юм. Харин бид нэр энэ дундаа нэг хайч авч явъя гэдэг ачлаа үсээ орох. Аа. Тэгвэл бид гурван хайч хийсэн, гурван. Тэгвэл гурван хайсан дундаа нэг зангиа авчих. Хатар дундаа нэг бандаа.
Саван та. Би чи ингээд хичнээн ч оч. Ямар хэрэг. Энэ шүү, энэ хамгийн чухал шүү. Оо, яа. За, энэ хараа. Энэ одоо ингээд Оросд хэрэгтэй заа. Европ гэж шүү. Энэ ингээд Англид хэрэгтэй заа. Мөнөөдөө. Начистай хэрэгтэй. Тэгэл ингээд амар хэрэгтэй байхгүй. Тэгвэл ачаа. Одоо энэ. Аа. Мөнөөдөө. Энэ карафт юм уу? Тий. Дараа дараа тав тав. Аха. Найс. Ханас авсан юм. Энийг надад бэлгэлж ийсэн хүн. Оо, чи их гадаадаар явах хүн байна. Па. Энэ хэрэгтэй амар амар. Миний стайл аягүй хэрэгтэй. Амар. За, юу юу ээ тэр бандаж шүү. Бан. Наа тачинг гараа тавьчихлаа хэрэг ба. Хүүе за ишгэ ш бандаж шүү. Гараа гараач удаагүй шүү. Магад таах юм байли. Бандаж бандаж. Ишгэ. Үний бандаж. Үний бандаж. За, байлаа шүү. Үний бандаж. Үгүй энэ юу яарэ? Энэ тэ тэ. Но хоч ч юм өөрснөө халтуусан юм ирэг. За. Аас зүгээр авах гэж яах юм бөгөө ягч. Хараа нөө тэр авах гэж чинь тэгш ш. Яах ч. Биш өгөх цаана. За шинэ удаа яах гэж. Тэрийг нартай. Юу юу нэг тэрэ. Инна нэрээрээ яах гэж юм. Зам төрлөж унтна. Болоо ш. Тэр чи өөр өдөн ш. Маш. Хараа болоо ш. Би ч. Аа, энэ дэр гэж авчих. Дэр авах юм ийм дэр авчих. Би дэр хэр нэг машин шин дэрлээд явчих гэж бодоод. Яа. Гороо сэтгцэн байна. За. А шастраа яах гэж байгаа юм би. Замгүй. Хавч богч яах юм зүг шүү. Дэр жижиг авах юм. За. За. Яа. За, юу их гэлгар уу? За, син нэг. Гэхдээ тэгхүү нэг нуурч унаад байдаг болохоор амжилт гарах байх байхгүй. За. Хөөш. Хам цаа. Мичээггүй юм их чинь. Хөөе. Мичээггүй юм их чинь. За, тэгвэл болохгүй яг хүндтэй тах юм бол хөгч юм. За, энэ бас за юу вэ шүү дээ. За, зур. Маань цаа махгүй юм. Шорт норт нэтэр. За, шорт. Энд чинь нэг өөт юу? Далаа дээр явж байгаа тоххой. Тэт бодолт бодолтгүй ингээд авсан байна. За бодолт. За номоро нөгөө юу Шведэс Финланд руу явж байхдаа усан онгот дотор аа юу нэ Италиас Швейцар руу явж байхдаа машин дотор үнцдэхгүй энийг авч яваа. За хамгийн гол нь нөгөө тийм аялал байхгүй юм байхгүй гэдэг юм багхгүй. За яав бэ? Миний бодлоо. За. Йоо, бид нэр замд ер нь машинтай хонох болов. Машинтай. Хонох шүү дээ. Машинтай хонож явж шүү дээ. Тэргийн найс төрч. Ооса замд машинтай нэг хонож явна. Ирдэг их баг. Одоо ингэ явах тараа эн чинь бас нэг талтай баг. Одоо ингэ дэрлж шүү дээ. Хажууд тах нь наа байж л наа гэж ирчихсэн зав. Тэр бүх солоод өгнө. Утас гарах нэр тийм шүү дээ. Дар ич юм байна. Урлаг юм ус ийм их. Бүр сурсан байж тээ. Бүр тогтохтой яваа. Утас гадагчгүй. Тэр энэ арай. Тэгээ гой замд авах та. За мөгий маань өөрөө хатгах үрэг. Хатгах үрэг ихтэй. Би өөр аяг авч явуу гэж бодсон. Аа. Бид чи кинонд натур натур дандаа тийм гэж хэлсэн шүү дээ. За бүгд энэ аялд яваад ингэж яваа. Чи бид чи ингэж болохгүй юу? Уулын гэхдээ би чи ингэж л юм байна тий. За ий шиг энэ нөгөө юу дундаа өмсөх дотоож бид дуурав. За гутал. За. Тэлээ. Боос айхны хэрэгтэй. Ох аимсаа аимснот. Нөө айн шимтэлтэй манай наав. Юу том альчуур аваагүй. Усанд орсон жижиг альчуураар арчиад явна. А тийм ээ. Уг их машинтай хоноо явах юм чи нэрээ. Өө ялчуур юусыг бодож аваагүй юм чи. Юу хийчихээ.
Яг шиг миний хөө. Оо миний дотроос гарч ирсэн. Яг шиг яг шиг. Оо энэ дотроос гарч ирсэн үү? Яг шиг. Яг манай гэр өс харагдаад. Нэр тийм үү? Ирэх. Бүгд хэвчээ. Өдөртгөө ийм шүү. За энүүнийг ийш нэ. Андуураа даваад ирсэн. Өдөртгөө андуураа даваад ирсэн. За. За. Аа нөө төг. За. Ингээс сороочих нь уу? За. За. Миний ганц хайртай өмд энэ олон хүний нүд тасаад байгаа өмд. За энэ гоё аялын өмд байна багийн. За. Энэ далаа дээр өмсөх хүртэг. Гонж өмсөхгүй гэж тохирсон гэхдээ юмыг аж битгүй тайсандаа гаруулдаг. Э гонжны өмд. Гонжны өмд өдрхөө гэж. За энэ машин дотор унтж явхад гэлтгэлийн өмд. Энэ манай төвшөөгийн ээжийн бэлэг. Тимбитл нь гэсэн шүү дээ. За. Гурван сараас сараач. За, гурван дэлхийн сараач. Яа. Хабаг их хопаг байна. Инстантны эцтэй. Инстантны эцтэй даа. Та их 14 хоног ба. Яг сайхан амраач чадахгүй байж магадгүй шүү би. Бит хоёр. Ганцаараа. А их сар явчих тийм болохгүй зү. Болтгүй. Хамгийн их шүү дээ чи. Ваа, 14 байна шүү дээ. Хөөш дээ ингэж. Өөрөөр би энэ боломж олгох. Миний амар гөлгий би. За энэ өстө гоё юм байна. Энэ та ямар өрхөө. Аа, содо маань байгаа. Ингээ дургуулаа. Гурван гэр бүл. Содо байгаа. Содо маань өнөөдөр амжаагүй. Ергилчтэй уулзж байгаа. За тэгээд очих гадрууд маань болохоор Туркийн Истанбул, Чехийн Праг, Чехословакия, дээрэс нь юуны Австрийн Вен, Унгарийн Будапешт, Шведийн Стокгольм гэсэн газруудаар бид очиж байгаа шүү. Тэгээд 8 сарын 10-наас 8 сарын 21-ний хооронд. Би Америкт олон жил ажиллаж, амьдарч бас оюутан насны хамгийн сайхан дурсамж тэнд өнгөрсөн. Би Швед улсад байхдаа маш олон цагаар ажилладаг байсан болохоор одоо өөртөө ч цаг гаргаж чадахгүй. Тэрнээс болоод айгүй бухимдаад, ганцаардаад, айгүй уйтгарладаг байсан. Хайртай хүмүүс маань хажууд хамт байсан ч гэсэн эх орн найз нөхдөд их сандаг байсан. Чин сэтгэлийн үгэ ярилцах хэрэгцээ хүн бүхэнд байдаг. 11 жилийн хугацаанд сэтгэл зүйчээр ажиллаж байгаа энэ хугацаанд миний ойлсон хамгийн чухал зүйл бол хүн болгонд сонсогдох, бас сонсох хэрэгцээ байдгийг байна гэдгийг. Хэрвээ энэ хэрэгцээ хангахдахгүй бол хүн бүтээмжтэй, бас аз жаргалтай амьдрна гэдэг бол боломжгүй юм. Гай үйл ажиллагаа арга хэмжээнд ингээ оролцохоор хүмүүсийн үнэтэй гой зөвлөгөөнүүдийг аваад, ухаарад, хэрэгжүүлмээр санагдаад, тэдний хэсэгтэй гой ингээ сэтгэл маань тайвшраад гэр бүлчсэн уур амьсгалд өөрчлөлт ордог. Хосын жарыг хийдэг хат хүмүүс хосын жард оролцмоор байна гэж асуудаг байсан. Надтай гэрлээч ивент. Сэтгэл зүйч Наранбаатарын лекц, хайрын баталгаа, сюрприз, хөгжөөн тоглоом, азтан, хайр, уран сайхны кино. Positive Mongolians төвшөө дөлгөө нарын ярилцлага. Тухайн орны гэр бүлийн хосын жар. Энэ бүгдийг бид нэгтгээд гадны нутагт амьдарч байгаа ганц бие болон гэр бүл хосуудаа зориулан надтай гэрлэж ивэнтэд авч очих гэж байна. Надтай гэрлэж ивэнтийн одоо хөтлөгчөөр болон тэр үдшийг хамгийн гайхалтай сайхан болгох хариуцлага надад донгцсан байна. Европ дахь монголчууд тэрэ дахин очиж сургалт семинар хийх боломж олдсон чин сэтгэлээсээ баяртай байна. Очиж байгаа орон болгон дээрээ бид нэгэн хосыг сонгоод хормыг нь баталчих болноо. Надтай гэрлэж ивент дээр хосын жорыг тухайн орныхоо хостой хамт ярилцах болсондоо маш их баяртай байгаа. Хосуудад зориулан гаргасан тэдний харилцааг сайжруулах, хайрын цэнэглэх, хайр бүрийн хэмжээний киного үзүүлэх болсондоо баяртай. Та бид нэр 8 сарын 10-нд Турк Истанбул, тэгээд дараа нь Чех юм Праг, Ческалипа, Австрийн Вен, Унгарийн Будапешт, Шведийн Стокгольм зэрэг газруудаар хотуудаар явж байгаа. Тэгээд одохгүй натагэлж ивэнтэр бүгдээрээ хамтдаа уулзъя. Заавал ирээрэй. Ирээрэй.